За, Непкоос дуудаж байна. Манай номны редакторууд зурагнуудаа аваад ир, номчин болцсон гэж. Гоё. Непко дээр очиод ерхэд болцсон. Үгүй, чи дээшээ өвчлөө шүү дээ. Айгу энэ номтой холбоотой юм болгон хэцүү байх нь лифт нөртөл зөрж юм. Агуулга арай ширүүж байна үгүй юу? Сайн явж байна уу? Сайн байх. Хүмүүс яг хоёр дахьд нь аягүй угаасаа хүлээлттэй нэр өгөх гээд. 280 нүртэй болцсон байна. 280. Аа, за. Бүү зузаан болсон. 200 зузаан бол. Ийм болно гэсэн үг шүү дээ. 280 ч одоо энэ хэмжээгээр. 60 энэ чи. Номны маань хяналтын редакцийг хийсэн Нэргүй эгч. Бичлэг бол аягүй гоё. Ер нь бол аягүй шууд уншигддаг. Ер нь бичгийн хүн болох байж тээ. Би ч аймар нин нүгүү бичсэн байгаа зү бүх юм аа. Жог хадармаатай байна уу? Ядаргаатай байна уу? <laughs> Би ч одоо нэг биччихээд олон хоног бодоод бараг сар хоёр сар бодчихоор сүүлдээ жоохон санаа зовоод арай л илэн далангуу биччихв. Юунд тэнд байхдаа бичсэн нөгөө. Студид. Тийм, ууланд байхдаа бичсэн. Тийм. Энэ зураг харин их зөөлөн зураг байна. Би энийг нэг харж байгаагүй юм байна. Надад л байхгүй. Өнгө гоё л шүү дээ. Хавтасны өнгө хэлбэр. Энэ зургийн тон мон бол ярих юм алга. Энийг би өнгөтөр нь нэг зүйлмээр байгаа. Энэ нэг барилга дээр ажиллаад ажилдаа явж байгаа үе байхгүй. Энэ нөгөө очингуутаа нөгөө нэг шууд ажилдаа явж байгаа хэсэг. Үдээсгүй ингээл ачигдсан ийм юм зуугаа. Тийм шүү дээ. Энэ хэсэг гоё зураг. Энэ манай аав ээж хоёр. Энэ миний аав. Өглөө унтсанаас ч дуустдаггүй шүү. Энэ ёстой гоё нэр биш үү? Би харин зовлон гэж хэлбэрийг нэг ашиглаагүй байгаа байхгүй юу? Би нэг зовсон хүмүүс гэдэг хүн болгон зовлон өөр л дөө. Гэхдээ нөгөө ээжийнхээ хажууд бол би зовлон үзээгүй амьтан байхгүй. Тэгэхээр би зовлон гэж үг ашиглаж чадахгүй байгаа гэсэн. Танд ерөнхийдөө ямар санагдсан юм? Чи миний төгсгөлдөө биш. Номны хэвлэл учраас өмнө үгүй. Тэр дотор багтчихсан байна. Номын cover нэг ийм бай гэж байгаа. Хөрхөндөө нэг явчихсан юм.